Элбэр шүнжигтэй сүүн бурхан житэн энэ л гайхалтай өдөр, мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Мөн ийм л гайхалтай өдөр энэ ертөнцөд мэндэлсэн энэхүү баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж чи гүндэг мата гэсэн хүндэтгэл бэлгэлээс нэг зориуд гар залгаж байгаа. Байна уу? За, сайн байна уу? Танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаваржиж байна уу? Сайхан хаваржиж байна. Сайхан хаваржиж байна уу? Сайхан. За, юуны өмнө энэ дэлгэр сайхан өдрөөр тандаа олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах хоёр мартын 8-ны мэндийг хүргэе. Мөн ийм л гайхалтай мянган мянган бүсгүйчүүдийн нэмсэгдэх жаргал дүүрэн энэ л өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг одон мэндэлсэн хүндэтэй сайхан өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа гэх юм. За, тэгээ гэнэтийн бэлэг сэтгэлийн төрлөг утастай минь чичлэгээнээс холбогдож байгаамаа. Өчигдөр утсаа аваагүй учир тань руугаа өнөөдөр дахин залгаж байгаа юм. Тэ. За, баярлалаа. За. Сэтгэл өндрөөсөн бол уучлаарай. Зүгээрээ. За, хаанаас хэнээс мэндчилгээ илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Мэдсэн үү аль эсвэл? За, нэг утсаа аваагүй гээд. Аа, за. Аа, ичиген би их тэнгэр гэж мэхийнэм, ичиген би их дэлхий гэж мөргөнөм, ичиген би эх наран гэж дулаацнам, ичиген би эрх саран гэж эргэлнэм, ичиген би үнэт эрдэнэ гэж дээдэлнэм, ичиген би үнэн хайр гэж биширнэм, ичиген би үлэмж мэргэн гэж сонсном, ичиген би үлгэрийн дагин гэж дуурайнам. Энэхэн амьдралыг амтлах боломжийг надад дан олгосон тоймгүй буянтан ичийтэн хязгааргүй ихээр хайртай. Ийм л гайхалтай баяр өдөр төрсөн өдөр нь тохиож байгаа ичийтэн төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ээжийнхэн том охин болж энэ хорвоод мэндэлснээр маш ихээр баярлаж бахархаж явдаг шүү. Ээжийгэн уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй өрөө. Тандаа дахин дахин маш ихээр хайртай. Тандаа төрсөн өдрийн баярын мэнд болон мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Таныгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл үрс хүргэн Отгонбаатар охин Өлзий баяр нараас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байгаа. Та хайртай үр хүүхдүүддээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. Хүүхдээ баярлалаа. Хүргэн охин хоёртоо баярлалаа. Сайн сайхан ажилд нь амжилт, эрүүл энх аз жаргал хүсье гэж хэлье да. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд ичидээ мянган мянган ажлын амжилт хүсье. За, галалаа. Тэгээд ичидээ мянган мянган эчи нарын сэтгэлийн сайхан одоо эрхэмлэл болж цацарсан сайхан дуун цацлыг мэлай. Үрсээс нь ичид минь сайхан дуу зориулаад өгөөрэй гэсэн байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ улаан шимтэн сонсоорой. Ичиген бид гэр минь гэж яарнам. Ичиген бид гэгээ минь гэж тэмүүлнэм. Ичиген бид эдгэл минь гэж зүтгэнэм. Ичиген бид засал минь гэж загнуулнам. Ичиген бид хорвоод ганцхан гэж хайрланам. Хайртай шүү ээждээ. Ээжийг нь би ховорхон учрал гэж хүндэлнэм. Ээжийг нь би хосгүй буянтан гэж багтанам. Ээжийг нь бид холдошгүй сахиус гэж талархнам. Ээжийг нь бид ажит шидтэн гэж шагшнам. Ээжийг нь бид арга ухаантан гэж зөвлөнөм. Ээжийг нь бид авралт шүтээн гэж сөсөрлөнөм. Ээжийг нь бид амьд бурхан гэж залбирнам. Элсэн говийн ширгийн доогор ээжийдээ бид дэндүү хайртай. Эвэлсэн сүүхэн залгисан болохоор ээжийн минь та бурханаас ч илүү энгүй эрхэм буянтан ээжийдээ дэндүү ихээр хязгааргүй ихээр хайртай шүү. Ээжийн минь танд хаанаас ч байсан зориод очино. Эрхэм сайхан ээжийн минь та л урт удаан насалж урт удаан жаргал дүүрэн үрс бидэндээ сургаалан хайрлаарай. Хайртай шүү. Шүмшигтэй бурхан, сүүн бурхан ээжийдээ. За тэгээд энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг тэгш тансаг сайхан бүхнийг дандаа болон таныхаа гэр бүл үе удам дундад ерөөн хүсийг дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Сайн сайхан бүхнийг танд болон таны үе удамд ерөөн хүсье, баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн нандин бэлгийг чи бурхандаа хүндэтгэн зориулсан үрсийг нь баян зя өнөө мөнхөд дэлгэрч явах болтугай.